Эхлээд 24 дугаар бүлгээс эзний эцэлтийн үгийг авах ёсч байна. Исаак нь хөгшин болсон. Тэгээд одоо дараагийн өв залгамжлагчийг сонгож эзний нэрээрээ түүнийг ёроогод өөртөө байсан бүх эрх мэдлийг хүүрөө шилжүүлэх хэрэгтэй байсан байна. Тэгээд Исаак нь хэнийг сонгосон бэлээ? Исаак нь Эсавийг сонгосон юм. Харин тэр нь эзний хүсэл мөн байсан болов үгүй эзний хүсэл биш байсан. Өмнө бид хамт сурсан шиг Левека жирэмсэн үед эзэн яг илчилж хэлсэн байгаа. Том баг нь зайрагтай холно. Эзэн нь Якубаар дамжуулаад эзний амлалтыг бидүүлэх хүсэлтэй байсан юм. Харин Исаак нь Якубаас илүү Эсавийг хайрсан юм. Яг л үгүй Эсав нь илүү эрэгтэй хүн шиг том бийтэй байсан бөгөөд үстэй байсан сайн анддаг жигтэй байсан учраас юм. Харин Якуб нь яг эмэгтэй хүн шиг байсан болохоор Исаак нь Эсавийг илүү хайрсан юм. Тэгээд Эсавийг өөрийн өд заргамжлагч боолгох гэж байсан. Исаак нь ер нь Бурханы эрх мэдлийг сэнг зөвшөөрдөг байлаа. Өмнө нь Герар газарт очоод хэцүү зүйл тохиолдсон ч гэсэн Бурхан гомдоогүй, хүнд гомдоогүй, бүгдээ ууж өгсөн сайн итгэлтэй хүн байсан. Харин өв заргамжлагчийг сонгох талаараа итгэлтэй хандаж чадаагүй байсан юм. Бид бүх зүйл эзнээс сонсох хэрэгтэй. Ямар нэгэн ажил хийсэн чи бид эзнээс сонсох хэрэгтэй шүү дээ. Дураараа үйлдэж болохгүй. Эзний эцлэлтэн үгийг сонсоод эзний хүслээрээ үйлдэх хэрэгтэй байсан. Харин Исаак тэгж чадаагүй байсан юм. Ер нь Бурханы хүсэл маань хүний бодол санаагаас хаяа хаяа өөр байдаг. Гадна талаас харах юм бол Якубаас Исаак нь илүү боломжтой хүн байсан. Самуэлийн шүүжүүлэгч гэсэн Исегийн хүүдүүдийн дундаас нэг хүнийг томилж хаанаар сонгохын тулд очоод Элиабыг сонгосон юм. Элиаб гэх бол хамгийн том хүү, ууган хүү байсан. Тэгээд эзэн магтгүй энэ Элиабыг сонгох байхаа гэж бодсон. Яг нэг бол Элиаб хамгийн том биетэй, хамгийн чадлтай ууган хүү байсан болохоор Самуэль нь тэр хүн дээрээ тосолж хаанаа томилох гэж байсан. Харин Бурханы үсэл бол хүний бодлыг санаагаас арай өөр байсан. Бурхан бол бидний гадна талыг хардаггүй, бидний дотор талыг хардаг. Тэгээд 1-р Самуэль 16-гийн 7 дээр тэгж бичсэн байна. Тэгээд өнөөдөр бид эзэнд үйлчлэхдээ бидний гадна тал, гадна ямар нэгэн зүйлийн талаараа анхаарал хандуулахаасаа илүү бидний дотор тал дээр анхаарал хандуулах хэрэгтэй. Ялангуяа эзэн Бурхан нэрийг зөвшөрсөн юм а, туслах цаараа түүний нүгүрт өгсөн юм. Исаак өв залгамжлагчийг сонгохдоо үүн талаараа эхнэрдээ хамт ярилцах хэрэгтэй байсан, түүнээс сонсох хэрэгтэй байсан. Хамгийн сүүлийн шийдвэр нь нүхөр гаргасан ч гэсэн эхнэрээсээ сонсож өгөх хэрэгтэй байсан. Харин Левекагийн бодол санаа Исаакийн бодол санаа маань өөр байсан юм. Тэгээд нүхөр хинээрээ нэг дэж чадаагүй байсан хойлоо яг эцний сонсож чадаагүй байсан болохоор ахトゥу нарын хувьд үнээр харамсалтай, аимшигтай зэрчлэлтэн буюу асууралыг бий болгосон юм. За, Левекагийн хүсэл бол ямар байсан бэлээ? Левека бол хинийг өв залгамжлагчаараа сонгох гэж байсан бэлээ? Якуб байсан юм. Левека бол Бурханы үгийг сонссон. Өөрөө жирэмсэн байхдаа эцэн Томон багнд зайрагтай холно гэж хэлсэн болохоор Левека тэр үгийн дагуу Якубыг өсгсөн юм. Тэгээд өв залгамжлагч сонгохдоо Бурханы хүслээрээ үйлдэх хүсэлтэй байсан. Мөн Левека маань ер нь ээжээ тэгж байгаа шиг яг чөлөөс сэтгэрд байсан юм. Якуб ээжээсээ сонсоод би худлаа ирээд баригдаад ерөөл авах байтугай хараал авахул яана гэж санаж овсон. Тэгсэн чинь ээж нь тэр хараал маань надад өнөгдөх болно гэж хэлсэн. Хүүгийн төлөө өөрийн бүх зүйлийг зориулах чадлтэй ээжээ байсан. Левека ээжний үгийн дагуу Якубыг өв залгамжлагч болгох хүсэлтэй байсан. Түүний зорилго нь зүг байсан ч гэсэн тэрийг хэрэгжүүлэх арга зам нь буруу байсан юм. Уг нь Исаактай ярилцаж Исаавыг оолгуулж Якубыг ерөх хэрэгтэй гэж ер хэрэгтэй байсан. Уг нь ярьсан ч юм авдаггүй.
харин Изаак нь сонсоогүй байсан юм шиг. Тэгсэн чи Ребекагийн үйлс маань буруу байсан юм. Яг мэхэлж тэгээ худлаа ирж буруу аргаар Изаак Яаковыг ерөхийн тулд тусалсан юм. Эхнэрийн хувьд ийм зүйл анхаарал хандуулах хэрэгтэй. Хизнийн зүвийг үйлдсэн ч гэсэн, хизнийн сайн зөрчлөгтэй байсан ч гэсэн, тэрийг хэрэгжүүлэх үйлдэх арга зам буруу байх юм бол эзэн үүнийг хүлээн авч чаддаггүй юм. Ер нь эхнэрүүд боломжлох хэрэгтэй моёрын сүнс нь Изабелийн моёрын сүнс юм. Изабелийн моёрын сүнс маань эхнэрийг хэрэглээд нөхөр боёо хүүдүүдийг буруу замаараа дагуулдаг, самууруулдаг моёрын сүнс байгаагүй. Тийм учраас Эфес 5:2-2 дээр бичсэн шиг эхнэрүүд нь эцэгт хийж байгаа шиг нөхөр заригтай хэрэгтэй гэж хэлсэн. Бид бурханд заригтай шиг нөхөр заригтай хэрэгтэй гэсэн. Тэгвэл эхнэрүүд нь хэрхэн нөхөр заригтай хэрэгтэй вэ? Эцний хүсэл дотор заригтай хэрэгтэй. Бурханы хүсэлээсээ гараад бурханы хүсэл зөрчилж нөхөр заригтай хэрэгтэй гэсэн үг биш юм. Нөхрийг хүндэтлэх хэрэгтэй. Харин эцэг дотор түүнийг хүндэтгэх хэрэгтэй гэсэн үг. Бурханы хүсэл, нөхрийн хүсэл, энэ хоёр хүсэл маань зөрчилж байх юм бол эцний хүслийн дагуу шийдэх хэрэгтэй гэсэн үг. За ямар ч сан Левека бурханы зөрчлөгийн дагуу Яаковыг ерөөхийг хүснэ зүг байсан боловч Яаковыг ерөөхийн тулд гутлаа ирж гутлын зүйлийг удирдсан болохоор Левека ч гэсэн зүг биш байсан. Бурхан маань гутл үйлсэнд дургүй юм. Левит 25:17 дээр бичсэн шиг мөн Галаат 6:7 дээр бичсэн шиг эзэн мэхлэх зүйлд дургүй юм. Левит 25:17-д ингэж бичсэн. Тиймээс та нар би бидэд буруу хийхгүй. Харин өөрсдийн бурханаас эмээг түмүүчин би бол эзэн та нар нь бурхан гэж хэлсэн. Бид бурханаас эмээхгүй нэгэн болох гэдэг. Бурханы өмнө зогсоод гэсэн үгийг иврэ хэлээр курам дэо гэж хэлдэг. Бид ямар нэгэн зүйл үйлдэхдээ ч гэсэн байнга курам дэо гэсэн үгийг биелүүлэх хэрэгтэй. Эзний өмнө бид эмээхгүй нэгэн болж зөвхөн үйлдэх хэрэгтэй гэсэн үг. Хин нэгэн намайг харсан чи хүн байхгүй байсан чи эзэн надтай хамт байг учраас курам дэо эзний өмнө бид ариунараа үйлдэх хэрэгтэй гэсэн үг. Галаат 6:7 дээр бас тэг энэ үг байгаа. Бүү мэхлэг бурхан илэг доог болохгүй. Юу гэвэл хүн юу тарьснаа ил хурааж авдаг гэж хэлсэн байна. Яаков буюу Левека буруу зүйлийг тарьсан болохоор дараа хизүү журтан авсан. Изаак андуураад Яаковыг Эсав гэж болдод ерөөсөн. Яаков худлаа ирсэн Левека буруу зүйл өөдөрсөн ч гэсэн бурханы хүсэл бол Яаков дээр байсан болохоор энэ хүмүүсийн буруу зүйл байсан ч гэсэн эцэг Изаагаараа дамжуулаад Яаковыг ерөөсөн. 27 дээр унших юм бол Изаак Яаковыг ерөөсөний тухай бичсэн. Миний хүүгийн үнэр энэ бурханы ерөөсөн хээрийн үнэр байна. Бурхан чамд тэнгэрийн сүудэр гацрын баялаг арвин их үүр тарья дарс хайрлах болгоо гэж хэлсэн. Өссөн нэмэгдэх өндөр өтгөн болох баялаг болох зүйлийн тухай ерөөсөн. 29 дээр харах юм бол зарах болно гэж ерөөсөн. Ард олон чамд царагдаж үндэс нүд чамд сүгдэн мөрөгөх болтугай. Чи ахдүү нарын ха эцэн болж ихэн чин хөвгүүд чамд мөргөн сүгдэж цамай харааснын хараал идэгдэж цамай ерөөснөн ерөгдөх болтугай гэж. Энэ ерөөл маань эзэн бурхан Адам буюу Авраамыг ерөөсөн ерөөлөө өөрөлч юм баг атл юм. Дахин хэлбэл эзэн Адамыг ерөөгөөд Адамаараа дамжуулаад бүх хүндрэгтнийг ерөх хүсэл амлалт Авраамаараа дамжуулаад биелүүлж дараа Изаагаараа биелүүлсэн бөгөөд Изаагийн хүү Яаковаараа биелүүлэх гэж байна. Бурхан маань мөнхийн мөнх гэж мөнхийн эзэн
бидэнтэй хамт байдаг. Тэр мөнгөн эзэн маань надаар дамжуулаад Бурханы амлалтыг, ерөөлийн амлалтыг илүүлэх болно. Өнөөдөр Ребекад Бурханы үгийг зөв сонссон, харин буруугаараа үйлдэлсэн, Яаков ч гэсэн худлаа үйлдэлсэн. Бүх хүмүүс буруу хийсэн ч гэсэн Бурханы хүсэлтийг биелэхгүй байхгүй. Энэ нь дигүсэл юм аа. Энэ нь ивэл юм аа. Та нар байнга эзэн дотор байгуултугай. Дотор байхын тулд хийчих болтугай. Бид хаяа хаяа итгэлээр унах болно. Эцний дотор биш, яг эцний хүслэр биш, махан бие хүслэрээ үйлдэх зүйл байдаг. Тэгсэн ч гэсэн эцэг надтай гэрээ байгуулсан учраас тэр гэрээ эцэг биелүүлэх болно. Тийм учраас бид алдаа буруу хийсэн ч гэсэн, итгэлээр унсан ч гэсэн шууд босох болтугай. Шин сэтгэлээсээ гэмшэх болтугай. Эцэг дотор байх болтугай. Эцнийг зуурах болтугай. Дахин дахин эцний үгэнд ойртох болтугай. Эзэнтэй дутмжлах болтугай. Эзний эрчлэлтийн үгийг байнгаас сонсохын тулд хийцэх болтугай. Тэгээ бид өдөр бүр эзний үгнээсээ уншин, эзний үгийг суутна, эзний үгийг дамжуулна, эзний үгийг номлон, эзний үгийг заахна. Маш чухал ажил юм. Тийм учраас бид өдөр бүр энэ эзний үгийг судалж, би MP3-аа дамжуулаад та нарт одоо цацж байгаа. Та нар чи энэ үгийг судалж, энэ үгийг дамжуулах болтугай, заах болтугай. 30-41 дээр харах юм бол Эсав орж ирээд тойрцсан бүх зүйлийн тухай сонсоод ихэд уурлаад. Тэгээд Яаков түүний амьдралын тухай, ирээдүйн тухай иш үзүүлсэн зүйлийн тухай харж ирдэг. Исав нь Эсав руу хандаж юу гэж хэлсэн бэлээ? 39 дээр унших юм бол чиний суух газар бол газрын баялгаас хол, Тэнгэрийн сүудрээс хол юм аа гэж хэлсэн. Ямар харамсалтай юм бэ? Мөн дэвтэр унших юм бол чи сэлмээрээ эмдэрч дүүдээ заяхтана, хизээж уяанаасаа тайлагтана. Тэр цагт чи түүний уургийг хүзэн дээрээсээ авч хайна гэж хэлсэн байна. Энэ иш үчүүлт нь биелсэн юм. Эсав нь Бурханы энэ гаймшигтэй сүнсний ерөөлөс, баяллаг махан биеийн ерөөлөс холдсон юм. Мөн Эсавын үр хүүхдүүд нь дараа Эдомчууд болсон бөгөөд энэ Эдомчууд нь уулархаг газарт эмдэрсэн. Дараа Израиль дараа эзлэгдэн Израилийн зарч болсон юм. Эсав нь ерөөл авч чадаагүйгээс болохоор уурлаа, дүүгээ алхаар шийдсэн. Аав одоо хөгжсөн болохоор миний аав одоо нас барх юм бол би шууд миний дүүг алах болно гэж шийдсэн. Энэ Эсавын амьдрал маань ертөнцийн амьдралыг харуулдаг. Ертөнцид байгаа хүмүүс ерөнхий сүнсний ертөнцийг үл зөвшөөрдөг. Сүнсний ерөөлийг мэддэггүй. Зөвхөн өөрийн төлөө шуурхтээ амьдрдэг. Хувиа хизээгч байдаг. Өөрийн чадварт их итгэдэг. Сүнсний талаараа анхаарлаа хандуулдаггүй, зөвхөн махан биеийн талаараа анхаарлаа хандуулдаг. Үүн тухай Иврий 16:17 дээр бичсэн байна. Садар самун эсвэл хоолны төлөө ууган хүүгийн эрхээ худалдсан Эсав шиг сүсэхгүй хүн болчихгүй тул сэрэмжи. Тэр дараа энэ ерөөлийг өвлөхийг хүссэн боловч гологдсон билээ. Учир нь тэр нулимс оногон ерөөлийг хайсан хэдийж гэмшээлийн төлөө зэг олоогүй бэргийг таанар мэднэ гэж хэлсэн. Эсав ууган хүүгээ төрсөн боловч ууган хүүгийн эрхэм мэдэг буюу өв чалгамжлаг чинь эрхэм мэдэх үл тоомсрсан юм. Өрсөж байгаа учраас ямар нэгэн зүйлийг ийдэхийн тулд дүүд ууган хүүгийн эрхэм мэдлийг худалдаж одоо би уулзаж байгаа хүчээр юм чинь тэр ууган хүүгийн эрхэм мэдэл тэр нь надад юунд хамаатай юм бэ чи ав ав надад тэр шүлгийг ог гэд боров шийдсэн хүн байсан. Эсав чиг эмдэрч болохгүй. Дураараа махан биеийн хүсэл тацаалын дагуу эмдэрч болохгүй. Эзнээс авсан энэ дуудлагыг худалдаж болохгүй. Эзнээс авсан энэ нийгүслийг хайж болохгүй. Үүл томсрч болохгүй. Тэгээ би сэрэмжлэх хэрэгтэй. Хэрвээ энийг алдсны дараа дахин эзнээсээ гуйсан ч гэсэн авч чаддаггүй юм. Эпес 5:16 дээр
цагийг авар гэж хэлсэн байна. Цагийг авар гэсэн үг нь чавшааны олоорой гэсэн үг юм. Бурханы ерөөлийг хүсмжлэх хордог байна. Эзний дуудлагыг сайн хадгалах хордог байна. Эзний альсан хараа дагу зэрэгтэй явах хордог байна. 42-аас 46 дээр унших юм бол Якубыг Есаугаас Аврахын тул Якубыг явуулахаараа Лебека жүтгэж байгаа зүйлийг тухай гардаг. Лебека түүнээс хойш Тэва нараа унт чадсан болов. Миний хүү Якуб өнөөдөр эмэгтэй болов. Эсав Якубыг алхвал яана хэмээн байнга санаж өгсөн. Бурханы хүслээрээ үйлдэхгүй бол сэтгэл дотор амар тайван бийж чадахгүй. За өнөөдөр 27 дугаар бүлэгээрээ дамжуулаад эцэг надад өгсөн сургамжинд юу байсан бэ? Эса Бурханы эрх мэдлийг, сүнсний эрх мэдлийг дуудлагыг Бурханы альсан хараа үп залгамжлах гэж хэлсэн энэ ерөөлийг үл тоомсорсон. Дараа ерөгдөхийг хүссэн боловч ерөгдөж чатаагүй байсан. Иса Бурханы хүслээрээ үп залгамжлах сөнгөх хэрэгтэй байсан. Иса Бурханы хүслээрээ үп залгамжлах сөнгөө. Тэгээд ахトゥу нарын хувьд том асуудалыг үүсгэс. Ицак Лебекагаас сайн сонсож чадаа. Харин Лебек нь сүнслэг ус. Бурханаас авсан тэр үгийг сайн хадгалан түүний билүүлэхийн тулд хийжсэн. Харин билүүлэхдээ, хэрэгжүүлэхдээ бургаараа үлдсэн болохоор амар тайван тунд эмдэрч чаддахгүй байсан. Тэгсэн ч гэсэн Бурхан өөрийн хүслийн дагуу Якубыг ёроож Якубыг үп залгамжлах цаараа томилж өгсөн. Эзэн өнөөдөр таны ерөөх болно. Та алдаа бүр хийсэн чи эзэн таны ерөөх болно. Та байнга эзний үгийг сонсож яг эзэн намайг дуудсан тэр дуудлаг үп залгамжлаа алсан хараа сайн хадгалан эзний алдарч болгох. Есүс нэрээрээ ерөөж байна.